Hi. Өнөөдөр богд уулан дээр бид дөрөв агаарлах гэж байна. Богд уулан дээр агаарлах гал эхнийхээ газар шууд зогслоо. Ундрал байхгүй, ундрал. Ундралыг өнөөдөр гэгээ орлож байгаа. Ундрал гэрн нүүж байгаа, тэгээд жоох ажилтай байна. Та хэд гарчхаа гэд. Идэхгүй ингээ ингээ амд байлгаад байгаа. Тэгээ жоохон ингэчихгүй. Өдөөд байгаа. Надад жоохон практик байгаа билүү. Энэ яах нэ гэж юм. Хамар хамар. Юу. Аа. Юу. Ээ хууж муха гэж тавьч мэй тий. Боллоо шүү ингээд аа. Хөө боллоо шүү. Хөө боллоо шүү. Надад тоол өгдөг хүн биш вэ даа гэж хэлсэн хамглаа. Надад богд уулан дээр ийм их хүн байна. Йоо, хараач. Ийм их хүн. Тэгээд бид дөрөв өгнөшөө гарыг гэсэн чинь хамж эхлээл шууд гэгээ бүсгүйг хооллох боллоо. Төгжиж явсаар түн тэгээд хоолны тайм. За, одоо томоогийн нэг хүсэж байгаа зүйл нь гэгээг бити багаасаа. Харин гэртээ явна, өглөө бадагхгүй, тэгээд багаагүй гараад ирсэн гэж жоох айж. Багах юм бол яг лээ. Тэгээд буцаал буун штэ. Тэг гол нь одоо яг гээ тэрийг өөрөө бол мэдэхгүй. Тийм, өөрөө зохицуулах боломжгүй. Тэгсэн мөртлөө одоо хооллоо тийм. Энэ богдоолын идэхтэн нойлнууд нь ажиллахгүй байна. Би шимээр байна. Аа, шимээрээ. Охинхоо памперснаас нэг юм авч. Хийж байгаад. Таарах юм уу чам? Дивсч. За, тэгээд би ч гэсэн нэг салхилээ. Хаас хийж байгаа, тэгээд буугаад гоё. Хоол идэх гэж бодож байна. Өнөөдөр ундрал авахгүй. Тэгээд ундралыг бид нэр солиод гэгээг авсан байгаа. Өнөөдөр одоо гэгээ ажил хийнэ. Одоо жоох хөдөлмөрлөнгөөр хөдөлмөр. Одоо зохиол бичмээр байна. Нэг бичлэг эвлүүлмээр байна. Хөдөлмөрлөл жоохон хиймээр байна. Жоохон эртнээс юм сурмаар байна. Амьдралд. 55 дахь гишүүн болсон л бол одоо ажиллаж эхэлнэ. Бид дөрөвөөс зүгээр хоож байгаа ч юм бол. Гурван их чинь яг л тийм байсан. Хар байгаас л хөдөлмөрлөл эргэлсэн. Тэгэхээр чи яг л тийм баймаар байна. Йоо, Одоо жоохон бичлэгний санаа манаа ол. Одоо яг манай бичлэгний влог энэ тэрийн гол дүр баймаар байна. Одоо иймэр. Гэлс ядас нэг инээч. Та чадгүй. Одоо эхнэр нь зөндөө л юм ярьлаа. Одоо би дөрөвөөс өөдөж байгаа. Уудаж байгаа. Тэгэхээр чи одоо гялс Там болох хэрэгтэй. Одоо энэ хүүхдүүд ингээ гүүж юмэр. Энэ хоёр гүүгээд ингээд манай бичлэг сонирхолтой болгоо. Одоо хүүхдүүд ингээд энэ сүүлийн үед од олж шүү, ингээд гоё хөрөх хөрөх юм яриад тий. Гэгээ яг л тийм болмоор байна. Тэгэл нөгөө нэг юм хум мим хийгээл те. Тэгээд чи Тийш тэр хооронд үргэлдэг чинь гэж. оронд чинь ардаас нь бас тий бид хэд зохицуулна шүү дээ. Өөр бас чиний орны хүнийг тэр хугацаанд чи ярина. Сайн ажиллаад хүүхдээр зүгээр баг мөнгө олох гэдэг юм шүү дээ. Тагалсан та, тагалсан юм та. Тэгтээ гадаар ай гоё наа. Тийм байна. Өчигдөр нөгөө нэг ханш нээсэн өдөр. Би чинь ханш нээн гэдгийг бас сайн өмнө мэддэггүй ээжээ. Чиний ханш хэд байсан тэгээд? Ханшаа өчтөр яачих нээж амжаагүй. Өө, тийм үү. Тий. Би чи ханш нэм гэдгээс буруу ойлгодог байсан байл шүү дээ. Ханш нэм гэдэг чинь ер нь бол тий дулаан ор, уран дулаан цаг ирж байгааг ер нь хэлдэг юм байл шүү дээ бас тий. Тэгээд тий амьдад хан тий тэр би бодсон, тэрийг хэн нотлоод байгаа. Тэр гарч ирсэн ч юм уу, ирээгүй ч юм уу. Үгүй, хүмүүсээс харж байгаа заяа. Сарын 4 боллоо, за гарцгаа гэсэн болов. Өчигдөр яг амьтад гарч ирж байгаа хэн нотлоод байгаа. Чинээсээ гарч байгааг. Ямар их тэгчтэй юм. Нам юу юу ичдэг. Нагш ондролын оронд орчлоо. Зүгээр л яагаад ганцхан өдөр ханш нээгээд байгаа юм уу? Эсвэл ханш ингэж нээж эхэлж байгаа юм уу? Юу гэсэн үг вэ? Би бас мэдэхгүй. Би ханш нээн гэдгийг юу гэдгийг ч мэдэхгүй. Ингээд буйны үйл мөл юм болоогүй ш. Бодоод идэв. Хүүхэд тохоос хооллоход цай өдөр байдаг гэсэн. Тийм үү. Тэгээд зүгээр яг хаа одоо ингээд сонсох нэ. Яг уран дулаан цаг ирж байгаа хаврын хамгийн одоо ингээд ийм дулаахан өдрийг хэлж байгаа юм шиг байгаа. Тэгш тэр хөтөн байсан бэ. Тэрс гараагүй. Тэгээд нөгөө нэг цэцэг нас цэцэг ногоо дэлгэж мэлгэрэх. Газар гисэх мэсэх гэх. Уг нь айгу мэдээлэлтэй. Гэтэ би анх удаа л баг энэ 20 жил наслах та. Энэ жил л ханш нэн гэдэг өдөр нэг. Одоо энд хардаа. Энийгээр ингээд нөгөө горх маань хайлаад тэгээ ингээд горх маань бүр ингээд урсцсан байна. Яа. Энэ гэтээ бүр ингээд юу вэ? Гол. Одоо бид гол дээгүүр явж байна. Нааш тийшээ гарах юм уу? Боломжтой. Энэ гэхдээ бас нэрээ хөгжчихжээ. Яасан? Надаас татаад ах юм жижиг. Хүн хүүхдээ гаргаж байгаа чинь надаас татаж гараад сая яг тэгчлээ. Хоёулын намаал гарч ирлээ. Найз хүүхэдтэй найзыгаа төвшөөд гаргах байсан чинь өөрөө төвшчихсэн байх бай. Аашлаарай. Таны газар сууйдаад явуулж. Мэдээ гэхдээ жижиг ингээ анх удаа энэ миний цүнхийг баг бүр явчих. Бас 11 жил томоотой найзлахтаа томоогийн баг цүнхийг үүрчихсэн баг. Томоод би өрөөжд явсан. Тэгээ сая нун дандаа томоо чинь чинь явсаар байгаа. Тэг сурцсан байгаа байхгүй юу? Тасарцсан. Анхаарах хичээл цохиулаад харахад сэрүүн байх юм. Тэгээд жоохон алхаад унтцсан байх. Айгу амар юм уу? Би тий дэвсэх юмгүй. Бид хэдтэй бас би бидээ найдаад нөгөө нэг дэвсэх мэвсэх юм мó. Аваагүй байна уу? Би угаасаа найдаагүй. Өсө тэгтээ би байхгүй гэж мэдчихсэн үү? Тэг би нөө нэг ээж ааваас тустай байдаг болсон чинь манад ерөөсөө тийм байхаа ойлоод. Бүх химиг тэр өөр нь аваа сурчаад. Би одоо нэг ундах уу? Ийм ундаа мундагуу яг л дөрвийг авсан шүү. Чи энэ ундарлыг бүтэн орлоо шүү. Оо тэгтээ агаар гоё юм те. Хүүст найс харагдчих та хоёр. Та агаар уу? Би сая тэгтээ унгочлаа. Аа. Би сая унгочлаа. Би сая чиний онгоцыг үнэрлсэн. Би тэгээд охиныгоо онгоцсон байх таа гэж бодсон шүү дээ. Чиний онгоцыг үнэрлсэн байх чи. Сая яг нөө нэг бичлэг хийжээд ингээ доошоо суусан чинь унгочлаа. Гэс агаар царинсан баха. Тэгээ заавал тэрийг хилээд тахтай яадаг юм. Би суудал та. Ийм энэ төр суух уу? Хөөх та нэр амар гоё юм те. Хамгийн нь авчдаг байж тээ гэдэг лээ. Гаацтай бас гоё шүү. Сэгсрэгдсэн гайг байна. Одоо ер нь тэгээд Эрүүл эрүүлэл байдаг болж тээ. өмнө нь бид дөрөв өөр юмтай ирдэг байлаа. Энэ тэгтээ нөгөө нэг дөрвөлнгийнх нь нэг бичлэг хийсэн нөгөө нэг хар хүүтэнд фэнс юм биш ээ. Папарайс гэдэг. Тэр бас галзуу те. Яг тийм Тийм л байсан. Даач тийм байха болжээ. Гэтэ амар олон гоё юм. Миний та нар хардаа. Бүгд ийм гоё найзуудаараа гэр бүлээрээ гоё агаарт гарч байна. юу юм те. Мм. Аа бид нар нөгөө нэг зүгээр л ойр юм энгийн влог ерөөсөө хийхгүй. Тэгээд ингээд нэг гоё хүүхдээ салхилуулангаа гарыг гэж бодоод хүүхдээ гэдэг. Дүүгээ салхилуулангаа. Миний дүү салхилж гэнэ үү? Салхилаад бүр тас тас тас. Зөв. Одоо бас чирээ жоох юм ярина шүү. Тэгээд ажлыг хийн шүү. Энэ бас нэг өвөл төрсөн хүүхэд болохоор өвөл жоохон хэцүүсөө агаарлж магаарлж. Тэгээ дулаараад амар гоё л. За одоо томоогоос асуулт асууя. Хүүхдтэй болсон хамгийн гоё мэдрэмж. Амар олон мэдрэмж байна. Тэгээ би яг онцлоод явчих заяа. Хамгийн анх хүүхэдтэй болсноо мэдээ 2 зураас харах юм юм байсан. Мэдрэмж нь догдлон гэх юм уу? Тэгээд хоёр дахь нь гэх юм бол хүүсээ мэдэх. Яг хүүсээ мэдэхэд бүр ингээд нэг юм би ингээд миний дотор ингээд бараг салют буудаад байсан. Тэгээд гурав дахь нь болохоор нөгөө нэг өнгөтэй яхаагаар дөрөвдөө яхаагаар царийг нь харах. Би тэрэн дээр бүр уйлсан. Тэгж амар цод харагдана гэж бодохгүй байсан учраас бүр их царай нь харагдаа тэгээ уйлсан. Тэгэл ардаас нь төрөөл яг ингэр дээр бүлээн юм хөл гэж гарч ирээ. Хоёулаа яг адилхан юм байна. Миний яг тэгээ чи бас яг ээж болох. Саний бүх мэдрэмжүүд чинь надаас гоё гэсэн. Бүгд адилхан. Яа тэг хизээ дөрүүлээ ээж болчиход нэг юм ээжүүдийн юм яриа сууглаа тий бас. Нөгөө манай хүү тэгээд Тийм нэг яг нөгөө хүүхэдтэй болохоор хүүхэдтэй хүнтэй ингээд хамт хамт байгаад ч юм уу таарж масаад яриастай аим нийлүүлсэн шүү дээ. Тийм Би нэг байранда нэг эмэгтэйтэй нэг найзлаад найзлаад тэгсэн чинь зөөстэй манай тэр тэгээ тэгээ хөө тэр чи тэр чинь нэг тийм байл шүү дээ мэл шүү дээ. Өмнө нь нөгөө өөр найз хүүхэдтэй найзуудыгаа юм ярихт ингээд хажууд нь юу яриад байгаа юм бол доо. Чи одоо чи тэгээд бид гурын нэг нь ястай ингээд юутай байсан ба бас ингээд амар яриа нийлж мэлээ. Одоо тэгэл хамгийн ихэнд гарч ирсэн тийм тэгэл тэгч чаас ингээд тэгдэг байхгүй Бид юу? гурын хамгийн ихэнд болсон дээр амар зөвлөөл тий. Ийдэм байлээ тэгдэм байлээ. Тэгэл би хүү төрүүлвэл гэрээдээ суулгана. Аа. Үгүй үгүй. Томоо хатам томоо шүү. Үгүй зүгээр бодож байна. Ад чиг тэгтээ хадам ээжтэй байвал жаргана. Мэдчих жаргах юм байна. Чи бидний хин хин хинтээ юу болоосаа гэж бодож байна. Хиний хүү хүүтэй суугаасаа гэж бодчих. Бид гурын хүүгээс Бид гураас нэг хүү гарна заяа. нэг нэг хүү гарлаа. Насан чацуу. Хинтээ суугал айгүй биш. Жимигийн хүүтэй суулгах юм бол манай Жими хүүнэр чинь ээжигээ амар дүүрээд штэ. Тэгэхээр амар том алагнуудтай хүү гарч ирэх юм бол гэж би бодож байна. Тэгээ суулгах бас хүрх юм болов. Дараагийн охиноо чиний хүүтэй суулгах. Чи миний нүдийг харахгүй байна. Бас амар хөөрхөн нүдтэй ш би. Аль харъя. Тийм хөөрхөн нүдтэй. Чи наа жижигхэн голоод байна уу? Миний хөө өндөр байна. Манай Би өндөр үнтэй сууна. өндөр гэсэн юм. Би бас төрүүлж та бүх. За чамаас бол бүх төрөхгүй. Би бүхтээ суучи. Үгүй чи тэгсэж Чи удам нь ээжээсээ гардаг байхгүй юу? Тэр чи худлаа. Би амар юу? Амар сэрэг амар гоё мундаг юу? Эрдэмтэн өндөр. Эрдэмтэн Хоёр дахь охиноо. Байраа. Гурван охин төрүүлээд тэгээ гурван ингэ. Та нар бүгд ихнийхээ хүү төрүүл. Чи чи тэгээ яг юу би юу. На чи нэг юутай боллоо бас. Би хүүтэй болчоод та гурван охины гэж юу? Та гурван охин гэж юу? Өндөрлөлийн охинтой л авс болохгүй. Зөрүүд юм байгаа гэж. Нилээ зөрүүд, нилээ ааштай. Учир нь олдохгүй бүр миний өмнө хүүг зовоогоо ичнэ. Тэгэхээр яхаа уугч томооч сайн хатам ээж. Тэгээ тэг та хоёр суу. Та хоёр сууч. Сууч. Гэтэ яхаа жижигэгийн охин бас нэг ээжхээ ингээд нэг хүн амьтанд юм хэлж чадахгүй ингээл байж ивэл бүгд маань амар юм болов. Тэгэл тэгэл. Үгүй нэг тийм юм сүртэй байсан байхгүй. Тэгээд хэлсэн үгэнд нараад хөөрхөө явж байхад бас жижигэгийн охин амар юм болов гэж бодчих. Охинтой бол охиндоо сайн хэлнэ. Миний охин бити хийчих. Хүмүүс илэг барина шүү. Гэтэ найзууд хүүхдүүдээ суулгаад дэмий тийм юм. Харин ядаргаах уу тэгэл дараа нь чи хоорондоо нэг жижиг Ажлаар салахгүй, амьдралаар салахгүй. Найзууд байж дахиад худууд олчулаа зү тэ. Унгаарлцсан, зуурлцсан. Танай хүү чи яагаад байгаа? Тий. Тэгэл хоорондоо хэрэлдэг. Манай хүү яасан юм? Чи тэндээ л хэлдэг. Юу гэсэн үг юм? Нэг ээжигээ дуурайсан хэрэлж мөрлөлтэй тий. Чи залуудаа тийм байсан юм шүү. Чамайг дуурайсан байх ёстой. Яах вэ? Хүүхд айтаа хүмүүжлэхэд би чам багаас хэлсэн биз дээ. Гэтэ бас сони тий. Ерөөсөө өмнө нь ингэж бодож байгаагүй юм шүү дээ. Дөрүүлээ тэгэл салахгүй л байлгүй. Тэгэл хүүхдтэй болонгууд тэгэл эрэгтэй эмэгтэй янз янз л гарах байлгүй. Нэрээ хоорондоо сууна гэтэл яана тий. Сонин сонин бохоо тий. Жижиг хүүхдтэй. Хамтдаа нөгөө нэг багаас амт байсаар байгаа тассан юм би. Тий. Нөө ээж найз юу гэд кино өгдөн шүү дээ. Яана тэгвэл яана. Яа. Өмнө нь ерөөс ингэж нэрээ бодож байгаагүй юм шүү. Сайн юм аа. Гэтэ одоо ингэ бидний үздэг хүмүүстэй амар тийм сонирхолтой байдаг бах тийм. Одоо нэг юм хамгийн анх блог хийжсэн тэр нөгөө нэг үе одоо ингэ хашаад үзэхээс сан тий хоолойны өнгө, царай зүс ярьж байгаа яриа хүртэл амар өөр болсон баг. Нарийнхан жоохон жижигхэн дөрөв охин байсан харагдаад байж. Хамгийн анхны нэг нөгөө нэг влог юу явдаг те? Батсанбар явдаг те? Аалцтай влог. Аалцтай. Одоо тэр үед явсан бол 3 4 хоногор явахгүй тий. Хүрхий нэг онцол хүрэх ирсэн. Хантын Нэг ажил нэг ажилтай ч юм шиг үү? Тийм. Нэг хотод ажил байгаа ч юм шиг. Би авч явж байгаа юм юм нэттэй. Тэгээ тэр үед нөгөө нэг ангийн багш өгсөн нөгөө нэг юм спортизадаг юм ингээд байдаг гэсэн. Би тэрийг аваа явцсан. Ингээд ийм дөрвөн ширхэг юм бүр нэг юмтай. Одоо ч гадагшаа явах уу муух уу гэж ярьдаг болж тээ. Там болж тий. Там болж тээ. Манай охин ирсэн гялалцаад шүү дээ. Сарагч юм шүү. Наран доо. Агаарт гарахаар бүрхэн сайхан л юм. Одоо бид дөрөв удахгүй солонгос юм. Та бүхэн минь мөхөн Та бүхэн маань гоё тэнгэртэй залбираа л гэж байгаа бид нэр явсан. Тэнгис талаа үзүүлнэ. Солонгост очиж гоё киногоо гаргаад тэгэл нөө бид дөрвийн Солонгост очивол хийж үзнэ гээд Жагсаал дээр. логны санаа байгаа. Нөгөө нэг хааны ордонд нь хамбуг өмсөж байгаа төхөөцдөг гэж. Мо тайган минь. Тэгээд тэнгуүтлээ мансе мансе мамансе. Гурлаа хамбуг өмсөд нөгөө эмхтэй хувцас ундрал тайган. Ундралт жир хувц найз. Нүрийг бодохгүй. Чоолкид аваа хийсэн. Тэгээд нөө нэг хөмсгийг ингэж гарангуутлаа нөө ийм малгай өмсөж. Сори байхгүй нь л ярьчлаа. Ундрал маань Би хааных нь хувцас өмсөн. Гү чи их хатан болов. Тэгээд алхаа малхаа ингээл явдаг. Чи тэгвэл хааны хувцас. Үгүй би тэргээр нэг ямар доожгүй аам болоо. би тэргээр нэг дэгдгэнсэн гүнж олмоор шүү дээ. За би хаа бол юу би хаа. Би ч бас эргэжтэйлэг царайтай шүү дээ. Нарж байна уу? Гэхдээ хаанаар яах гэсэн бэ зүгээр л дөрөв юу юм л та гүнж юу юм л та. Газ. Хаантай ил гоё шүү дээ. Хаантай тайгантай. Ингээ ханхуутэй ханхуутэй яах юм бэ? Угсаа залгамжлаг ханхуу. Үгүй хаан ч гоё залуу яа. Үгүй хаа өгч штий. Наа тэр кино орцсон. Хаа удахгүй өгчих байхаа. Би хаан болоод ундрал тайган болоод томоо их хатан болоод чи гаднаас надад Зарцгш. надад ирж байгаа шивгч. Таа чи тэгээд муу татвар юм. Би зүгээр тэр ордны энэ тэмцээн хараал марлаа. Чимийг зарлагаар. Йой. Ингээл нэг ингэж маазалж байгаа болцсон явж байгаа үедээ. Октод очих гой хамбаг мамбаг өмсдөг өсч бид түр очиж. Ярьж ярьж байгаа тэгээ явчихсан. Тэр дараа нь гүнж өмсөд үзчих байсан. Яа. Тэгээд бас бид дөрвийн амар гоё үздэг Солонгос киноны нөө зураг авсан газар очих. Би нөө нэг юуны газар л очихыг амар хүсдэг шүү дээ. Нөө Legend of the Blue Sea. Тэний Тэр газар амар ойрхон байдаг шүү дээ. Тэгээд яг тийшээ угаасаа хүмүүс амар очиж зураг авах яг тийд очимоор. Би нөгөө майханд орж юм бид. Сөжүү. Тэгэл уугаад. Тэр нөө нэг годамжил нөө догбүгийн Үдээ идэр үдээ зарж зарж тэндээс нь юм аах. Би болохоор гоё нөө нэг юм юу яхаг амар хүсэж байна. Эм буудалтай ч юм уу Airbnb дээр ингээ байж ангууд юм төмөр нөгөө нэг жажамьян хөрч төмөр цавтай тэгэл тэндээсээ гаргаал гаргаж ирээл голд нэг шар мэнзэн тавиад тэгэл нөгөөтгөө ингээ үрж байгаа л Би бас зүгээр л сөүлийн годамжаар гүүмээр. Хэнийг ч хамаагүй хайгаал гүүгээл. Гүүм гүйж гүүмээр. Чи төөрн шүү дээ. би нэг хүн дээр очиж унамаар байна. Зүгээр л үү? Тэгэл оройн түндэмүү орно. Биш түндэмүү гэдэг. Юу биш юу лээ. Тэндээ мөн чинь зах зэн шүү Мод дээ. тийм модны орой нүү? Биш түндэмүү. Ганнам. Итэвон. Итэва итэва. Тэмээд зөнгөлж. Итэваны дамбамаар орно. Аа там там. Жахуу. За тэгээд вид гарчвал хэлье за. Айгу гарчих. Бид дөрөв тэгээ яваад очино. Хүлээж байгаарэ. За тэгээд очих юм бол хамдаатайгаа нийлээ. Аа жарган жигээс. Тэг бүгдээрээ нэг YG энтрийн гадаа жаах нэг өдөр хонж үзэх үү. Одоо тэр ихтэй YG дээр нэг хийхгүй байна. Гэхдээ ер нь өө Юун дээр бусад их одоо хүмүүс BTS ах дээр очиулсан юм бол. одоо скл аюу маятай уулзъя гэвэл яах хэрэгтэй юм бэлээ. Яах ч гэсэн Зүгээр цэргийн анги дээр нь очив видео үзэж болох байна. би гараа Би амар гоё би би гараад ирсэн шүү дээ. гарч ирээгүй. Шорон орсон. Гараад ирсэн шүү дээ. Гарч ирээгүй. Гарч ирээгүй юм. Гарч ирээгүй байгаа. Би хин хоёр хоёлаа гарч ирээ. Би гарч ирсэн юм уу? Амар гоё байсан шүү дээ. Би Фими зэрэгт очиод энэ дог бод цэргийг албан давтагдаг нэ. Яа зүгээр ингээл юм яриа сууж идэг ихчнэр олж тээ. Уг нь одоо нэг өмнө өмнөх влого ухвал хөөдөлдөж гүүж мгөл яадаг байсан. Тэр энэ тоглоомын талбай дээр тоглож мөгсөн. Яагаад илаа? мэдгүй ээ. Би чинь ингэж бодохоор Зээж энэ дотор гаал үргэлзнэ. юу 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 дуулсан бэ сая? Зэрэг би чинь ингэж бодохоор Зээжин дотор дотор нь гаал гал дүрэлзнэ. Ийм сайхан гэж тарин. тэнэгтэй байгаа ч тийм лээ. Зэрэг би чинь зэрэг зэрэг би чинь ингэж бодохоор зээжин дотор минь гал дүрэлзээд зэргийн хошуунаас Уясал дурч цэргийн хооронгоос чам руу тэмүүлнэ. цэргийн албан давтагдаг мөч. Хей хей Шинэл дахтай үгтэй зэрэг би чинь гэж бодохоор Дүрэлзнэ. Ийм сайхан. бас шар дээр ингэж Харин тэгдэг үлээ нэг яг хинэж л орж ирээд байгаа юм. За ингээд та нарт гэгээгийн яг энэ юм харуулъя. Ой тэр нэг иймэрхүү. Ай шүс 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 шүс. Га хаа нэг нэг ирчих. Мэ. Наад хиндэ? Хэрэгтэй. Харин айгүй хэрэг дуртай За араас нь харуулъя. За Ой Тэгээ чамруу тарах гад. гарах гад яриад ирдээс. Гэгээ. Нөгөө тийш. Хаа дуудаад ээ? Оо биш ээ. Биш ээ. Ой. Ингээл гэгээг дагуулад ингээд гадуур явж гин. Одооноос ингээд ирсэн жоохон нийгэмшнэ. Зөө юу. Гадуур хоол идчихин зөө юу. Одоо бор хоолнд ороор. Зөө. Юу захиалмаар байна гэж? Цүрэн биш. Цахиур нь цүрэ биш. Цахиур нь харилцсан. Биш. Цахиур нь яадаг гэдэг үг юм. Гоцоо. Тэр нэг Арай зах. Томог тэ яагаад ер нь гэгээгээс нэрлснэ? Хийж мэллүү. Үгүй. Яагаад гэгээгээс нэрлэлээ? Одоо гэгээ гэдэг киног хийсэн. Аавтай нь хамт хийсэн. Өвөөгийнхэнд гэрт хийсэн. Мэдгүй би тэгтээ яг сонгоогүй. Зүгээр хин гэж нэрлэх үү гэдэг амар бодож исэн. Охин гэдгийг мэдчихэд хин гэдгийг нэрлэх вэ гэжсэн чи аав нь тэгснэ бас тэгсэн. Чиний нэг яг гол дүр болсон кино чи юу лээ гэх тэр нь би гигэ гэдгсэн чинь түл гигэ гэл нэрлэчихээ л да. Тэгээ ийм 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 биш шүү дээ. Тэгэхээр би надаас гой санагдаа. За тэгээд тэгэл Ер нь угаасаа яг бүх юм нэг гой бүрдсэн нэр байсан тий. Тэгэл угаасаа нэг хөөрхөн нэр байсан. Ийм утга учиртай нэр байх нь шүү гигээ. Сахилахгүй юм бэ? Шууд уурлаа тий. Жохон байсан уурлаа. Жохон сахилахгүй шүү. Одооноос жохон дикс байна. Үу ёо тэгэж. Аа анаа нэр юу вэ? Яа тий. Гар малыг хараад тэ та нар. Хөөхөн гартай. Нагаа хувцастай. Нагаа хувцастай тэр аман дээр нэг тийм уаа нэ уаа тэ госуу гинэ. Давхар ирүүг нь хараад байгаа юм. Та нар энэ давхал илүүг нь хаалаад тэ. Ийм л бүсгүй байна ердөөсөө. Яг юу ч гэдэг байгаа тий. Хамаг хахаа ингэ хэл хугнаад хугнаад байна. Жижиг анаа дээр шээ гэдэг. Би шинийг шийдэх юм уу? Анх жохон юм байсан тий. Одоо ингээл томроолоход улам л томроод утгагүй одоо нэг хоёлоо бас өндөр болох бид. Тэгш шүү дээ тэгэл. Томроолол ингэ гүүгээл. Зэглэг готаал. Сахилахгүй. Нэг зүгээр суухгүй бүү юм байна даа. Яагаад Яагаад өгчих юм уу? Яагаад ч юм гоход юм бэ? Чи байг үнэлт үнсдэг үү? Над руу орж ирж байгаа. Аим хэрэг дортой. Яг энэ шиг. Яасан. Ачи. Ани энэ топ бацгаа. Таад манай охиныг үнсмээр санагддаг уу? Аим санагдчих. Анхандаа чамаас айгаад хөхөл гарыг үнсээ гэж бодсон шин. Тэ? Чамаа яг хизээ үнсдэг болт юм бэ? За одоо хацар дээр нь энийг үнсчих шүү дээ. Би түрүү тохон дээр нүсдэхгүй тохшоо толгоон дээр нүсцэн. Чамайг байхгүй. Тааж байгаа юм. Үнсүүлэхмээр дуртай шүү дээ. Тийм үү. Өнөөдөр бол гэгэгийн хөтөлж явсан vlog байлаа. Тэгээ дараагийн vlog руу уулзъя. Сүх.